Та subscribe дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Дэлхийн сонгодог зохиол Зохиолч Гэди Мопассан. Хонгор Найц. Хоёр дугаар дэвтэр. Төгсгөлийн 10 дугаар хэсэг. 9 дугаар бүлэг. Түүнээс хойш 3 сар өнгөрчээ. Энэ хооронд Дюрва хөөцөлдөж гэр бүлийн баталгаагаа цуслуулсан тул эхнэр нь дахин Форстегоор овоглох болмоо. Валтрийнхэн 7 дугаар сарын 15-нд Трувил руу явгаар товлоод салах ёс хийхэр нэг өдөр хотоос гадагш гарч эрүүл агаарч зугаацгаар тогтчээ. Пүрэв гарагт явхаар тохиролцсон учир өглөөний 9 цагт 6 хүний судалтай 4 морь хөлссөн том тэрэг замд гарав. Сен Жермени Генрихийн үзэмрийн танхимд өглөөний унд дуун гэлцвээ. Деказол Бейлийн дэргэдээ байхын юм байхгүй. Царайг нь харахаас үзэж чаддаггүй хонгор найц тэрхүү зугаалгад ганцаараа оролцох хүсэлтэйг илэрхийлсэн юмсан ч. Гэвч тэднийх явах өдрийнхөө өглөө эрт Латур Ивелийн гүнийнд очиж авчирхаар тогтсон нь урд өдрөн түүнд дуулагсан хэрэг байж. Морд их хатраагаар хатран Элисейн талын гудамжнуудыг өнгөрөөд Булооны ой дундуургаар баа. Тийм ч их халуунгүй зуны сайхан өдөр байв. Цэнхэр тэнгэрт хараацаа шувууд илэн халин нисэж мөрн агаарт үлдээд нэгэн хэсэгтээ баларахгүй байх мэт санагдана. Эмэгтэйчүүд арын суудалд суужээ. Ээж нь хоёр охиныхоо дунд сууж, эрэгтэйчүүд тэдний урдаас харан сууж, дунд нь Валтер хоёр талд нь зочид сув. Сэн мөрнийг дагаад Балерен уулыг химжиж, Бужавилиг өнгөрөн Пекат тулан тултал голоо дагна. Делатур Эвелин гүн бол нас нилээд гэсэн зэрэг урт хуудастай бөгөөд салхин түүний хуудсыг үргэлж өрвгнүүлэн хийсгэж хоёр нүд нь Росаг инхри дотноор ширтэн ширтэн явв. Тэр хоёр сарын өмнө гэрлэх ёс гүйцэтгсэн юмсан ч. Жорж байн байн Сузана Карн. Тэр хоёр хоёулаа маш цан хийжээ. Дөрвөн нүд эсрэг ширтэлцэж зөвхөн хоёр биедээ ойлголцдог ямархан нэгэн бодол санаагаа харах нүдний харцаар сэмхэн солилцод давдаар өөр зүг нүд вууруулан явцгаа. Харин Валтер авгай санаа амар хөгжил баясгалантай явла. Өглөөний хоол нилээд сунжирл. Парис руугаа хөдлөхийн өмнө Дюрва дэвсэг дээгүр сэлгүүцээ гэж санал гаргажээ. Тэд эхлээд нутгийн байдлыг сонирхон үзцгээвээ. Цөмөөрө хэрмийн дагуу нэгэн игнээ болон зогсоод хол ойрыг харж шагшруу. Сэн мөрөн урт шилийн өнгөр билийн ногоон зүлгэн дээр таавараа сонсон аврах бит могоог санагдуулж баялаг их уса Мезан Лафитад хүрэгсэн үзэгдэв. Баруун гар талд нь толгоон орой дээр Марлин усан хоолын цамхаг сүндэрлэж тэнгэр багандсан дүрсэн асар том хөлтэй лужир бүдүүн төөлөр хорхоо гэмээр тэрхтээ доор өтгөн шигүү ой дотроос Марлин бараа харагдсангүй. Нүдний үн цэлийсэн зах хэз гааргүй уудам талын дунд энд тэнд байх тосхон сүрэн бяцхан төглийн гандман ногоон дотор Сэн мөрөн урт шилийн өнгөр билийн ногоон зүлгэн дээр таавараа сонсон аврах бит могоог санагдуулж баялаг их уса Мезан Лафитад хүрэгсэн үзэгдэв. Баруун гар талд нь толгоон орой дээр Марлин усан хоолын цамхаг сүндэрлэж тэнгэр багандсан дүрсэн асар том хөлтэй лужир бүдүүн төөлөр хорхоо гэмээр байхад тэртээ доор өтгөн шигүү ой дотроос Марлин бараа харагдсангүй. Нүдний өмнө цэлийсэн зах хязгааргүй уудам талын дунд энд тэнд байх тосхон сүрэн бяцхан төглийн гандамл ногоон дотор Везенийн цөөрм цайвалцсан солгоо этгээдэд маш хол Сартрувилийн шов хоройт сүм дэнгэр багандсныг харцгаал. Ийм сайхан газар дэлхий хаанч байхгүй. Тэрч байтугай Швейцараас ийм газар олохгүй шүү гэж Валтер хэлв. Тэд алгуурхан цаашлав. Цөмөл жаахан саатаж ойр торны нутаг орныг багтан харахыг хүсэцгээч. Жорж Сузана хоёр тэднээс хэдхэн алхам хоцорсхийн үлдмэгц Жорж бүдэг бадаг нам дуугар. Сузана, би таныг танд ухаангүй дурлаж байна гэвэл би ч бас танд дурладаг хонгор найз минь гэж Сузана шивгэнэв. Хэрв та миний ихнэр болохгүй бол би Парисаас зайлна, бүр Францаас ч зайлна гэхтэн. Та манай аавтай яриад үзэлтэй зөвшөөрөх чинь билүү гэжээ.
Жорж та чаатан үл мэдэг гараа хөдөлгөд. Үгүй ээ, тэгэд нэмэргүй гэдгийг танд олон удаа хэлсэн. Миний хувьд танаа үүд хаалга хаагдаж намайг сонины газраас хөөгд. Өнгөрөхдөө та бид хоёр бэбиэ харахч аргагүй болно. Албан ёсоор мэдэгдвэл тийм л гайхалтай үрүршиг төргөндэй. Та Деказ ол бэйлтэй суухаар сүй билэг болчихсан байдаг. Эцэгч нь таныг явжил явжил зааг их байх та. Гээд хүлээцгэж байгаа юм чинь гэж хэлв. Тэгэд одоо би яах юм бэ? Гэж бүсгүй асуув. Дюрва авсаар хариу хэлсэнгүй алгуурлаж хажуугаас нь жишмхэн ширцэнэ. Та миний төлөө юу ч хийхээс боцохгүй юу? Гэж асуул. Тийм ээ. Гэж бүсгүй хэлэхэд бүр байж болшгүй юм хийхээс боцохгүй биз. Гэж товлов. Сузана. Боцохгүй гэлээ. Бүр санаа оноонд оромгүй юм хийхээс боцохгүй юм биз дээ. Гэвэл бас л буцахгүй гэв. Эцэг их хоёрынхоо бодсноос шал эсрэг юм хийж зүрхлэх үү дээ гэхтэн. Зүрхэлнэ гэж хариулва. Үнэн үү гэвэл. Үнэ гэл. За тэгвэл цорын ганц зам байна. Надаас биш. Танаас бүх юм үүсэх ёстой. Та ээж авын эрх охин учраас сансан бодсноо хэлдэг биз дээ. Тэгэхээр та дахиад нэг дүрсгүй зам гаргасан л болно биз. Тэгэхэд хинч гайхахгүй. За хөө. Та сонс. Та өнөөрөө то гэртээ харамх цаал ээжтэйгээ уулз. Харин ээжийнхээ гавган цараа байхад орон шүү. Тэгэд миний ихнэр болох хүсэлтэй гэдгээ хэл. Ээж чинь тийм үгд дуулаад маш их сэтгэл хөдлөж сүйд болох байх. Гэж Дюрва гэрэхэд үгүй шүү. Ээж заавал зөвшөөрнө. Гэж Сузана дундуур норов. Тийм биш ээ. Та түүнийг мэдэхгүй. Танаа аав ээж чинь тэгтлээх уурлаж догшрохгүй шүү. Ээж чинь заавал татгалцсан да. Харж л байгаар. Гэвч та нэг л хэлснээр зогсож зөвхөн над дайлсан өөр хинтэй ч суухгүй гэдэл байх юм шүү мэдв үү? Гэж асуухад мэдлээ гэв. Та ээж дээрээсээ гараад аавдаа очиж өнөөл хилдгээрээ маш төв хинээс ч зөвшөөрөл авахгүй байртайгаар хэлгий ёстой. Гэхдэн Сузана тэсэг ядан. Тэгнэ тэгнэ тэгэ цааш нь яах юм бэ? Гэл. Цааш нь хамгийн гол юм эхлэндээ. Хэрв та миний ихнэр болохоор шийдсэн бол бүр хатуу шийдсэн бол ёстой бүр хөдлөшгүй шийдсэн бол хонгор хайрт бицхан Сузана. Чамаага би аваад явна гэж Дюрваг хэлэхэд Сузана баярласандаа бараг л алга ташчих шахан хөөрч. Ямар их азв, та намайг аваад явах хэрэг үү? Хизээ тэрв гэлээ. Тэнхүү өрд номоос уншсан шөнийн хулгай, шууд ингийн сүвих, замын буудал гуанц, бас бас элдв сонин учрал гэвгэнэт амлин, эд шидтэй юм шиг нүдэнд нь үзэгдээд, одоохон бодит зүйл болон ховрох гэж буй мэтэр бодогджээ. Тэгэд хизээ явах юм бэ? Гэж Сузаныг дахин асуухад, өнөөр өнөө шөнө явна да гэж аяархан хариулва. Бид хаашаа явах юм бэ гэж Сузана салгаман чичирч асуувал, энэ ч миний нууц, та сайн бодоорой. Оргосноос хойш та надаас өөр хүнтэй суух аргагүй болно гэдгээ мэдээрэй. Ийм л ганц арга байна. Гэвч энэ таны хувьд маш аюултай зүйл шүү гэлээ. Би шийтсэн. Тантай хаан дарилдах уу гэж бүсгүйг асуухад, та гэрээсээ ганцаараа гарч чадах уу гэж өөдөөс нь асуувал, чадна, би явган хаалгаа онголгож чадна гэв. За тэгвэл шөнийн тэн хард үүднийхээ сахиулыг унтсан хой. Итгэлтийн талбай дээр ир. Би таныг тэнгисийн яамны өмнө сүйх дэргэнд хүлээж бай гэхтэн. Би ирнэ гэв. Заавал ирнэ биз гэж лавлвал, бүр заавал гэлээ. Дюрва бүсгүйн гарыг базаад авч, би танд ямар их дорлно вэ? Та ямар сайн, ямар их зоригтой хүүхэн бэ? Та тэгэхлээр Декасол бэйлтэй суух дурггүй байгаа мó гэж асуувал, ёстой дурггүй гэв. Таныг үгүй гэхлээр аав чинь уурлсан уу гэвэл, зөндөө уурлсан, бүр намайг хийдэд суулгана гэж зансан гэл. Хэлээгүй юу? Шийдвэртэй хөдлөхгүй бол болохоо болсныг харж байгаа биз дээ гэж Жоржиг ятгахад, би хэлснээрээ л зүтгэнэ гэж хариулва. Сузана оргох бодолд автагдан дэнгэрийн хаяада гуулны ширтэж Жоржтай хамт холын холдоч нь энэ хүн намайг аваад явна гэж бодохоос бахархан баярлжээ. Тэгэхдээ цаашдынхаа нэр төр шившиг ичгүүрийг огтхонч бодсонгүй. Ер нь юу хийж ямар замд орж байгаагаа төсөөлж бодсон болов уу? Өөр нэгэн учир холбогдлын талаар тааж мэдсэн болов уу? Валтер авга эргэн харж, миний охин Нашир, чи тэнд хонгор найзтай юу хийгээд байна да гэж дуудва. Тэр хоёр босодтайгаа нийлв. Удахгүй Валтерийнхний очих тэнгисийн амралтын тухай яриад илгэцгээв.
Ирсэн замаараа дахин явахгүй тулд шатаар дайрч буцхаар шийдэв. Жорж дуугаа хураач бодлогшрон. Хэрвээ нөхөн зориглож чадах юм бол би сансандаа хүрхэн байна гэж бодож явв. Тэр бүтэн 3 сарын турш хөөцөлдөж царайлаг сайхныхаа өрхөнд оруулж охины дурыг булааж сэтгэлийг татаж бишрүүлэн эзэмдэж дуусаад гагцху. Диурват байхаас өөр хиндэж байдаггүй тэр чанараар бүсгүйг дагуулж тэрхүү хөнгөн шингэн хүүхэлдэйн зүрхийг төвөггүй эзэмшсэн юмсанжээ. Жорж юуны өмнө Сузанаг Деказол Бейлес татгалзуулж одоо цуг оргохыг ятгажээ. Үнэн дээр өөр зам байсангүй тул чингэж оргохоор ятгсан хэрэг. Валтер авгаа надад охино өгөхийг яавч зөвшөөрөхгүй гэдгийг би сайн мэднэ. Авгаа урдын хивээр надад дурлаж нөгөө тайтгарч замхаршгүй дурлалаа. Үүрд дурлна. Одоо хэр миний хөндөх үйтэн зангаас болоод бие барьж байгаа боловч цаана горилго ис тасран номхоршгүй тачаалд эд үүлний шаналж байгаамаа. Би яасан чинь хүүхний сэтгэлийг нэцаач чадахгүй. Намайг Сузанатай суухыг хизээч зөвшөөрөхгүй дээ гэж Жорж сайн мэдэх бил. Гэвч охиныг нь аваад гэрээс нь холдуул чадгал юм бол эцэгтэй нэрх тэгш хүний ёсоор хилэлцээ хийндэ гэж бодлоо. Тэнхүү дүм бодол дарагдсан Диурва амьтан хүний асуултад ганц нэг үгээр хариулах чам болж юу ч ойлголгүй явжээ. Тэгээд хотод орсон хойно оол сайс их оров. Сузана бас л бодлогшрав. Дөрвөн морины хонх жингэнэх дуунд бүвэлүүлэн явахтаа сартай шөнийн үзүүр төгсгөлгүй их зам харанхуй хөвч замын уулзурын буудал гуанц араасаа хөөгдөж яваагаа гадарлаж байгаагийн учир яар морой юулах хөтөч нарыг зүүдэндээ үзэх лүгэ адил ман суурн суужээ. Суихтэрэг харшин хашаанд ормогц Валтерийнхэн Жоржийг манайд орж хоол унд идж уугаад явалдаа гэж гуйсан боловч Жорж татгалзаж гэрлүүгээ явла. Гэртээ ирээд жаал зугай мэдсэн болж холын аянд мордох гэж буй юм шиг бичиг цаасаа янзлав. Альва итгэхэдэд гим хор болж болох бичиг цаасаа шатааж зарим нэгийг нь далд хийж ганц нэг нөхдөдөө захаа бичв. Тэгхтээ байн байн цагаа харж одооч тэднийд халуухын болж байгаа даа гэж бодон зүрх нь битүү төгшүүрлэж хэрэг бүтэхгүй бол яа гэж бодно. Гэвч юунаас айхвч хэдийд жаргалаад өнгөрч болдгсан. Нэгэнтэй л ийм том юм үсгэж байгаагаас хойш хамаатай юу гэж би тайтгарвал. Жорж 11 цагийн орчим гэрээсээ гарч жаахан сэлгүүцэд суйх дэргэн сууж тэнгисийн яамны олон голдонгийн дэргэдэх этгэлтийн талбайд очоод зогсвоо. Дэр байс хийгээд л шүдэн зурж цагаа харна. 12 цаг ойртоход байц сууж чадхаа болов. Хорон бүрд Сүйхний хаалгаар толгоогоо цохиулгаж Сузана ирж яваа эсхийг харна. Хаан чим алсад нэгэн цаг 12 цаг босныг дохиолж төтгөн түүнес нааших хоёрын зэрэг цаг нэгэн зэрэг дохоо өгч дараа нь маш хулд бас нэг цаг дуугарва. Цагийн дуу сүүлчийн удаага дуугараа таг болоход ингээд өнгөрдөг байжээ. Хэрэг баларчт Сузана ирэхгүй нь гэж бодов. Гэлээч гэсэн иймэрхүү юм дээр тэвчээртэй байх хэрэгтэй гэдгийг мэдэх учир өглөө болтол хүлээх гэр шийдвэ. Жаал байсна тул 12 цаг 15 минут болох нь дуулдаж удалгүй 12 хагас болж дараа нь 12:45 дуугарч эцэст нь 1 цаг болмогц шөнийн тэнд дуугарсантайгаа адилаар олон цаг овон цовн дохиогоог л. Жорж хүлээхэ болж чухам юу болсон бол гэдгийг таа чадан толгоогоо гашлахж байтал гэнэт сүхний цонхоор эмхтэй хүний толгоо үзэгдэж хонгор найз та энд байна уу гэхэн дуулдва. Жорж ухасхийн үндийхэд амьсгаа нь боогдох шиг болж Сузана та юу гэхтэн тиймээ би байна гэв. Тэр хаалганы байруулыг эргүүлж шатхаа байчхад та юу ороорой ороорой гэхээс цаашгүй болж юм. Сузана ормогц хажуугийн суудалтыг өрөө очил. Жорж яваарай гэж хөтөч рүү хашгирсан тэрэгч хөтлөл. Сузанагийн амьсгаа давхцсан үг дуугарч чадахгүй байв. За тэгэд юу болвоо гэж Жоржиг асуухад маш аимшигтай болсон. Ээжтэй ярихад л хамгийн хэцүү байсан гэж ухаантай ухаангүй шивгэнэ. Жорж сэтгэл догтлсонтой биеийн салгана. Ээжтэй ч нөө. Тэгэд ээж чинь юу гэвэ? Хэлэлдэ гэхэд мөн ч амрын болсон. Би өрдөр бодож шууд ороод л хэлсэн. Тэгсэн чинь яасан ч үгүй гэж хашгираад царайн зэвхэр идэрсэн. Би тэгэхлээр нь ойлж унжиж уурлаж загнаж Жоржос өөр хүнтэй яасан цуухгүй гэсэн. Намайг цохиод авахыг гэж айсаа. Ээж яг л галзуурсан хүн шиг болоод чамайг маргааш өглөө хийдэд аваач нь гэсэн. Би өөр ээжийн тим байхыг огт үзээгүй, бүр огт үзээгүй.
Тэгтэл ээж нь тэгэд загнахыг аав дуулчихад орж ирсэн. Ээж чиг их уурлаагүй. Гэхдээ таныг надтай сууж бараг л таарахгүй хүн дээ гэж хэлсэн. Тэдэнд миний угуур хүрсэн гэж чихтэйхэн. Тэгэд л тэднээс илүү чанга орилоод байлаа. Аав өөртөө тунж зохиогүй эмгэнэлтэй дуугаар намайг энэ гэрээс арил тонил гэж хөөсөн. Тэгмэгцэн би. Тантай орохоор бүрмсэн шийдсэн. Тэгэд хүрэд ирсэн бинэ. Бид одоо хаашаа явна бэ? Гэж асуув. Диорва түүний бүслэхийгээр тэмэрч илж таалан ярих яриаг нь сэтгэл уурын сонсож эгэцхийг нь битүүдэ хараалын муугар хараан зүхв. Гэвч нэгэн дохныг нь гартаа оруулснаас хойш одоо хэн болохоо тэдэнд үзүүлэндэ гэж бодов. Бид хоёр гал тэрэгнээс хожимдсон. Одоо Север орж тэндэ хонно. Маргааш Ларошкийн орно. Мант Бонниер хоёрын хооронд байдаг Сэнийн иргэн сайхан досхон би гэхтэн. Би юуч бидэ аваагүй шүү дээ. Юрдөө өмссөн хувцаар л гарсан гэж Сузана гэлэхэд Жорж амирлангуй инээмсэглэв. Зүгээр, хоёул аргална гэж хариулв. Суихтер гудамжаар дэнхэлсэн явхад Жорж бүсгүй гарыг аваад болгоомжтойхон хүндэтгэх байдлаар үнсэж эхлэв. Жорж үнэн сэтгэлээсээ инхрийлэг хайрлахыг мэдэхгүй тул одоо чухам юу ярихыгаа мэдсэнгүй. Гэнэт бүсгүй ойлж явах шиг санагдна. Яв миний бицхан хонгор гэж хэрдгийн асуувал хөрх юм уу ээж минь намайг алга болсныг мэдсэн бол нойргүй байгаа даа гэж ойлон хэлжээ. Валтер авгаа үнэхээр унтсангүй. Сузана гөрөөнөөс нь гарахад нөхөртэйгээ хоёулах нь үлдсэн байжээ. Авгаа санаа сэтгэлээр унаж хачин болоод ай бурхан минь энэ юу гэсэн үг гэж дуугархад Валтерийн уур бүрч саад хорон санаат чинь охиныг маань бийдэ татсан энд дэ Казолта битгий суу гэж тэрэл ятгсан байх. Муухай цэлэг охины маань инжинд л шунаж байхгүй юу гэв. Валтер догшрон уурлаж өрөөнийхөө хоёр болонгийн хооронд нааш цааш холхиж гарсна. Чээч гисэн өөрцгүй. Дандаа л тэрийг бийдэ татаж сүйд болоод л нялганаж дойлганаж нилурч байгаа биз дээ. Өглөөнөөс үдэш болтол хонгор найз гэхийг чинь л дуулдаг байсан. Тэрний чинь ашиг нь гарч байгаа нь дээ гэв. Авган цараа үзэшгүй муухай зааж. Би түүнийг бийдэ татаа юу гэхэд тийм ээ чи гэж Валтер улаан нүүрэнд нь хэлээд та нар цөмөөрөө л түн цүйд болж ухаа мэдээ тавьдаг байсан. Нөгөө Маралч тэр, Зузанаач тэр ер нь цөмөр. Чамайг Жоржийг харахгүйгээр хоёр хоног чадхаа болсныг чинь мэдээгүй гэж бодоо юу гэв. Валтер авгаа нуруугаа цэглэж надтай ийм ярихыг би зөвшөөрөхгүй. Намайг та нар шиг мухлаг сахиж хүмүүжээгүй хүн гэдгийг мартаж байх шиг байна гэж тун эмгэрэн гашуудж дуугарв. Валтерга хэлэг үгээ олж чадсна. За та нар ямар чөтгөртэйгөө нөгцдөгсөн ч вэ гэж уурлан хашгираад хаалга саван гарч утлаа. Валтерга ганцаараа хоцроо толроо өөрийн мэдлгүй ухасгийн хурч болсон бүх явдал даанч байж боломгүй аимшигтай муухай санагдсанд энхэн акшинд хөгшөрчхөөгүй байгаа даа гэж нүүр царайгаа харлаа. Сузана хонгор найзад дурлсан гинэ. Хонгор найз Сузанатай суух гинэ. Үгүй ээ, Сузана андуурсан байж таарна. Тийм юм байх ёсгүй. Манай охин тэр сайхан эрд талтай байсан байж бүрнэ болох юм. Тэгээд л намайг өрөвдөж түүний ихнэр болгон өгөх байлгүй гэж найдсан биз. Гэтэл Жорж яага бол Сузанатай хойвлдох ёсгүй дээ гэж авгаа их гайд даруулсан хүн шиг юусын шидийн бясалган ямар ч учраа олохо болов тэгснэ. Үгүй дээ. Хонгор найз Сузанаг ингэж аашлахыг ер мэдэхгүй байгаа байх гэж бодлоо. Чухамхүү Жорж энэ хэрэгт оролцсон болов уу үгүй болов уу гэдгийг авгаа уттал бодвоо. Хэрв Сузанагийн замыг алдуулсан бол түүн шиг бузар булаа амтан байх уу? Ингэж ер юу болдог бол ямар их аюул, ямар их зовлон намайг өгтөж байна вэ гэж бодлоо. Хэрв Жорж энэ хэрэгт холбогдолгүй бол уг гайг арилгаж болно. Сузанаг хагас жил хэртэ холын аянд аваад явчихад л хамгийн мартагдана. Гэтэл өөрөө Жоржийн нүрийг яаж харна? Би одоо хэрн дурлсан хിവэрэл байгаа шүү дээ. Энэ тачаадах хүсэлд минь сум шиг шаагаад суглахын аргагүй болсон шүү дээ гэж бодно. Тэгээн Жорж гуйгаар амьд явснаас үгсэн дээр болсон цаг байжээ. Валтер авгаа энэхний шаналхын зэрэгцээ эргэлзэн зовж бие мах бодийг нь өвчл үүлсэн. Зөвөөртөө тодорхой бус бодлоос тарих толгой нь хахташв. Энэ байдлаас гарах замыг үхтлээ хайж юу болж байгааг мэдэх аргагүй цөхрөнгө барлаа. Цагаа харвал нэг өнгөрч байжээ. Тэсэж чадахгүй нэ. Энгсээр гал зурх нь байна.
ер нь бүгдийг нь мэдж авъя. Одоохон очиж Сузаныг сэрүүлээд асуй гэж шийдв. Авгаа чимээ гаргахгүй санаатай шаахаага тайлаад лаберсаар охиныхоо өрөө рүү очиж аяархан үүдийг нь онгойлгоод дотогш орж орд нэрийг нь хартал хов хоосон. Өнгөгдөж үрчийг ээж үгүй байж байх нь тэр. Үдсэн даруйдаа сэжиг ажиг огт авсангүй. Одоо болтол эцэгтэй гээл үзэлцэж байгаа байхдаа гэж бодов. Тэгтэл гэнэт аимшигтай нэгэн бодол уурга тархинд нь харван орж ирсэн тул нөхөр лүгэ хар гүйхээр очиж амьц гадаж ядан царай зүсээ цонхилгоод унтлагын өрөө рүү норвол Валтер орондоо орсонж юм ушаад хэвтэж байжээ. Юу болво чи яава гэж Валтер айн хэрдхийн асуухад чи Сузаныг харсан уу гэж үгээ олж ядан асуу. Би юу хараагүй. Тэгэд юу гэж гэвэл цаадахчин яваад өгчээ. Унтлахныхаа өрөөнд алах байна гэл. Валтер орон дэрэсээ дэвхрэн бууж шаахаахаа үгэлсэн болоод данц хамцтай чигээр охиныхоо өрөө рүү гүйл. Тэнд ормогцоо бүх юмний учрыг ойлговоо. Охин нь оргоч. Овгн сандалт лакитэл сууч. Дэнгээ шалан дээр тавь. Араас нь орж ирсэн авгаан. Одоо яана гэж дуулдах төдий дуугарв. Овгн хариулахч тэнхээгүй уурлахч тэнхээгүй болж. Ингээд дос. Охин маань тэрний гарт орсон. Бид өнгөрөх нэ гэж Валтер хэлвэ. Авгаан царайнд тэр хаанаастаа гэсэн гайхах байдал илэрч. Өнгөрөх нэ гэдэг чинь юу вэ гэж асуувал. Бод цөхөх юмгүй. Одоо тэр охинтой минь зайшгүй сууж таар гэж хариул. Валтер авгаа ямарх нэгэн араатан үлэх мэт муухай хашгараад. Тэр үү? Яасан ч үгүй. Чи солиорв уу гэхтэн. Уй гашууг үлж хуцаад нэмгэлдэггүй юм. Тэр лохныг маань аваачсан. Тэр лохны маань бузралсан хэрэг. Одоо болоход охино түнд өгөхөөс дээр замгүй болсон. Харин ухаалаг гандвал хэндэж мэдэгдэлгүй өнгөрч болох бай гэж хүнихтэй хэлвэл. Яасан ч үгүй. Тэр яасан ч Сузаныг авах ёсгүй. Би яасан ч зөвшөөрөхгүй гэж аимшигтай сэтгэл хөдлөн салган жичирч дээр дээрэс нь хэлв. Цаадахч нь автгаа авчихаад бай. Хийх юма хийчгээд байна. Тэгэд биднийг бууж өгөн өгтөл охиныг маань барьж нууж байх болно. Хэл ам хэрүү шуугаан гаргалгүйхэн шиг даруй зөвшөөрсөн дээр байх гэж өвгөн ярил. Валтер авгаан зүрх хуваалцах харахгүй их уй гашууд автагдан хэдэн хэсэг тасарч буй юм шиг болоо. Үгүй, үгүй, би яасан зөвшөөрөхгүй гэсээр л байна. Эцэст нь Валтерийн тэсвэр барагдаж. Олон юм яриад огт нэмэргүй. Тэгхээс өр замалга. Аа, буудзар зайлг. Бидний мөн чайхтар чадлаа да. Үнэндээ зайтайр юм. Бид тогтой томоотой ховд түүнээс дээр хүргэн олж болох юм. Харин хар ухаа, эрх тушаал хөөцөлтгийн ховд эннээс өөр хүн олдохуу да. Ёстой нэг гялалтсан ирээдүйтэй хүндэ. Депутат ч болох байх, сайд ч болох байх гэхэд. Би... Сузанага яасан ч түнд өгөхгүй. Чи дуулав уу? Яасан ч үгүй гэж авгаа нэгэн чийдсэн бололтой улам догшруу. Бай байсаар Валтерийн уур гүрч юмний учир мэддэг хүн гэсэндэ хонгор найзын талд орч. Чи дуугүй бай. Тэгх ёста. Тэгхэн зайшгүй гэдгийг хүн чамд хэлж байна. Чи яаж мэдсэн юм бэ? Бид харамсахгүй чинь билүү? Иймэрхүү маягийн хүмүүсийг хизээ хэн болохыг нь хэлэх аргагүй байдаг юм. Гуравхан өгүүлэл бит чэдэл өнөө мангу Ларош Матиг унахсныг нь хараа бидтэй. Тэгхтээ өөр юм байр суур нэр төрийг огтхонж унгаагүй шүү дээ. Араараа тавиулсан эр нөхрийн ховд маш хэцүү ажил байсан нь мэдэж. Одоо харджил байгаарэ. Одоохондоо бид тэрний мэдэлд ороод байна. Тэрнээс тийм аврахын салахгүй дээ гэв. Авгад хашгарч гуугалмар шалан дээр унаж өнхөрмөр ус гизгээ зул гаамар санагдаж. Тэр охиныг минь авахгүй би дургүй байна гэж галзуу мэт давцсаар л байна. Валтер босож шалан дээрээс дингээ аваад. Дуулж. Чи бүх хүүхэнтэй адил тэнийг юм а. Та нар сэтгэлийг боддог улс цаг үеийн байдал зөгцөж чаддаггүй шал тэнийг улс. Төвнийг охинтай маань суун гэж чамд хэлж байна шүү. Тэгсэн ч дээр байх гэж хэлээд шаагаага парпарч ирсээр өрөөнөөс гарч одов. Дуг нойрондоо дугжирсан айлын өргөн гудмар дан самцаараа яваа.
чөтгөрл юм байдаг болов уу гэмээр энэ нээдтэй харагдаж чимээвэ гаргалгүй өөрийнхөө унтдаг өрөө рүү орчихв. Валтравга байрнасаа хөдөлсөнгүй. Тэсшгүй их үе гашуун давтагтаад чухам юу гихч болж байгаа нь одоо хэрн бүрэн ухалгүй шаналсаар л байна. Тэгснэ энэ чигээрээ өглөө болтол зогсоод байх чадалгүй гэж мэдмэгц. Эндээсээ зайлмаар гарсан зүг рүүгээ гүймээр тус тим эрмээр санагдав. Би хэнт хандвал таарах уу гэж өөрөө өөрөөсөө асуув. Хэнт хандах вэ гэж бодоод ойлгохтой хариу олсонгүй. Ламд очих уу? Тийм ээ. Ламд очих хэрэгтэй. Ламын хөлд унаж хамаг нүглээ хэлж дайтгаршгүй юу гашууга нэгд нэгэнгүй тоочи. Тэгвэл ламтан намайг тэр муухай Сузанатай минь суулгах учиргүйг ойлгож арга бодох байлгүй гэж бодлоо. Одоохон энэ даруудаа ламд очи. Гэтэл ламыг хаанаас олох уу? Хаашаагүй хөө. Эндээ байгаад байх тэнгэл барагдаж байдаг. Тэрхэн зур усан дээр ява Есүсийн гигэн дүр зүү зэрэглэн шиг нүдэнд нь үзэгдэжээ. Яг л зургийг нь үзэж байгаа юм шиг тодхон харав. Тэгэхлээр тэр Есүс дуудаж байгаа байх нь. Наашир, миний хөлсөгд би чамайг тайтгаруулж хэрхийг зааж өгье гэж байх шиг бодогдлоо. Авгай лаавч доошоо буугаад ургамлын хүлэмж дундуур явв. Есүс бурхан хамгийн цаад мухарт чийг оруулахгүй гэж шилэн хаалгыг нь түгжээд орхидог бяцхан тасалгаанд байж. Түүнийг ямар нэгэн гайхалтай ойн дундах сүмийн бунхан гэж бодмарж. Валтер авга өвлийн цэцэрлэгийг зөвхөн цаглагаан гэрэлтэд харж явсан учраа одоо хав харанхуй шугуй ширэнг нь амар үзэгдэнэ. Халуун орны сахлаг ургамлын өнөр тарих толгой мансууруулнаа. Хаалга цөм хаалттай тэрхүү шилэн бүрхүүлтэй ер биш юм одноос гарах үнэрт зээж давчтаж тарих мэдрэл дүн яаран би сэтгэл нэг талаар зовирлж нөгөө талаар тайвширч хамаг бие махбод сэргэж байна уу гэмээр болсноо үхлийн өмнөх зовёрт автагдах мэт болно. Хөөх юмхтай айн гэлмэгдэж аяархан гişгэлэн явгад денгийн сүмэлсэн гэрэл харанхуйн дундаас хачин хачин ургамал үзэгдэж нэгэн үе үл мэдэгдэх араатан амтан нэг үе хий юм чөтгөр шулам нэг үе огт үзэгдэж харагдаагүй тахир татуу амтан харагдах шиг болно. Гэнэт Христийн дүр харагдлаа. Авга бурхны гигэн дүрийн цаат хаалгыг онгойлгоод өвдөг сөхрөн унав. Валтер авга эхлээд учир зүггүй залбирч Тэнгэр бурханд хайртай сүсэгтэйгээ гаргаж хэлхийг оролдон өөрийн ухаангүй гуйж говшиж. Тэгээ залбирлын эд үйн буурхад толгоёгоо дээшлүүлж ширтмэгцээ айн дагжв. Лааны сүмэлсэн гэрэл бурхныг доороос нь бүдгхэн гэрэлдүүлж тэрэгшэнд бурхан хонгор найцтай туйлын адил үзэгдсэн тул өмнө нь бурхан Тэнгэр бус явдаг хархуун хараа зогсож байх шиг санагдав. Тийм ээ. Аргагүй л Жоржинууд. Жоржийн дух, Жоржийн төрх, Жоржийн ихэмсэг хүйтэн харц байж байх нь тэрэ. Есүс, Есүс, Есүс гэж авга шивнэв. Гэтэл Жорж гэсэн үг аман дээр нь гарч ирэх гээд байва. Тэгтэл гинэт яг үдийд Жорж охины минь эзэмдээд байгаа болов уу гэдэг бодол түүний толгойд орж ирв. Охинтой минь хоёулахнаа хаа нэгтээ ямар нэгэн өрөөнд байгаа болов уу? Жорж Сузана хоёр цуг байгаа гинэ. Есүс. Есүс гэж дахин залбирн нэг үе охино, нэг үе явдаг гүнэ бодло. Тэр хоёр нь нэг өрөөнд байгаа. Одоо яг шүн байна. Авгай хоёуланг нь харах шиг болов. Яг л өмнө нь байгаа энэ зургийн оронд эвэлхэн зогсож үзэгдэв. Тэр хоёр бие бие харж мишээ үнсэлцэж байх юм. Өрөө нь харанхуй, орон дээр хүнжлэн гэдрэг дэлгээстэйгэр харагдчи. Тэгэхлээр навгай босож одоохон тэдэн рүү дайрч Сузана гүстэд Жоржийн гараас мулт татаж авъя гэж бодов. Тийм охиныхоо хоолонд асаж энэ хүнд бие өгч үзэшгүй муухай нүгэл үйлдсэн охиноо багалзууртаж алъя гэж бодоод бейтэн хүрлээ гэсэн нь дараалсан хатуу даавуу гарт өртчээ. Авгай Христийн өлмөд хүрсэн хэрэг бай. Авгай зэрлэг муухайгаар хашгараад гэдрэг онл. Лаан хэд эргэлдээ дунтар ба. Тэгээд дараа нь яасан гэж ботно. Учир нь олдохгүй хачин аимшигтай мөрдөж мөшгөөд салсангүй. Жорж Сузана хоёр тэврэлдээ тэгээ өмнө нь зогсоход Есүс Христос бурхан тэдний гэнт дурлалыг эвэн дэмжиж байхаж. Валтер авга
Өөрийнхөө өрөөнөөс өөр газар байгаагаа бүр түр гатарлаж, болсон харайж гүйхийг оролцсон боловч тэнхээгүй болжээ. Ямархан нэгэн далдын хүч хамаг биеийг нь эзэмдэж, үе мөчийг нь хөшөөсөн ч ухаан мэдрэлт нь хараахан хүрээгүй байв. Гэлээж гисэн халуун орны тэмдэг тэмдэггүй дүрс хэлбэртэй хагад анхлам өндөр нь хүний оюун мэдрэлд орж унтуулдаг ургамлаас болоод хачин зөөртө нойронд дийлдэж элдв хий юмс хийгээд бодит бус цохоомл юмсыг үзэж сүнсээ зайлтал айсан хүний ухаан мэдрэлээс хэтрэхгүй болжээ. Өглөөгөр Валтер авгааг мэдээ тавьж бараг амсгаагүй болчихсон хэрдхий усан дээр яваа Есүсийн өмнөөс олж амь насан тун аюултай байгааг мэдцгээ. Авгаа бүр маргааш нь ухаан оржээ. Тийм ухаан ормох зоол уйлж гарсан байна. Тэднийх Сузанагаа алга болсны гүн амьтан тайлбарлахдаа Кев Гентл хийдэд очоод суучихсан гэцгэжээ. Удалгүй Валтергаа Дюрвагаас урт гихчийн загтал хүлээн авч Сузанатай сувгыг нь зөвшөөрсөн хариу илгээв. Хонгор найз уул загтыг яг Парисаас явдаг дээрээ бичээд шуудангийн хайрцаг тавьсан байжээ. Түүндээ аль хэдийнээс Сузанад хайртай дуртай болсон гой сайхан үгээр дуртаад харин эн тухай бид хоёр юр ам нээгээгүй явсан юм. Гэтэл Сузана өөрийн дураар хүрээд ирч би танаа ихнэр болох дуртай гэсэн. Тийм учраас дэргэдээ байлгаж дэрж байтугай их эцгээс нь хариу аван автлаа муухан зүйтэй гэж үзв гэжээ. Тэгэхдээ би охины чинь сэтгэлийг бодхоос бус та нарын хууль ёсны эрхийг тийм их юмд үнэндээ бодохгүй байна гэж нэмж бичсэн байна. Дэрва санснаа биелүүлмэгцээ Сузанаг Парист авчраад гэрт нь айлчлуулж өөрөө их эцэгтэй нь уулцахаас дав дээрэ түтгэлцвэ. Тэр хоёр Сэнийн иргэн Ларош Гион гэдэг газар зургаа хонсон байна. Сузанаа тэгтлээ ихэр хизээж баясаж хөгжиж үзээгүй юмсан жээ. Тэр өөрийгөө малчин болсноор дүрсэлж Дэрва түүнийг дүүгээ гэж үзэж үнэхээр ч тэдний хооронд энгийн дотн хэрн цэвэр үнэж харьцаа тогтлоо. Ерний гүгэр хэлбэл амраг сэтгэлийн үерхэл дуусчээ. Дюрва холын хорон бодлын үднэс охины онгон биеийг хөндөлгүй арилган гамж байв. Сузана Ларош Гионд очисныхоо маргааш додуур ховц хөдөөгийн гоёл худалдан аваад хээрийн цэцгэр чимгэлсэн том гихчийн сүрлэн бүрх тавьж загас дэгэдхээр явжээ. Түүнд орон нутгийн байгаль үзэсгэлэн төгөлдөр санагдж тэнд эрт цагийн цамхаг гайхалтай гоё хан дуурхтаа эртний шилтгэн байлаа. Жорж нутгийн наймаачнаас авсан хөрмөө өмсөж Сузанаг дагуулан голын эргээр хисэж завар зугаална. Тэн явахта хаяа дүргэн зур үнсэлцэж бүсгүй үнсэх нь гим халгүй гинхэн байхад Жорж та чаатан байж ядах боловч догдолсон сэтгэлээ эвдээхэн барьж номхоруулна. Бид маргааш Парис орноо. Аав чинь бидний гэрлэхийг зөвшөөрсөн гэж Жоржийг хэлэхэд Сузана. Болох нь энүү. Таны ихнэр байх нь надад хачин сайхан байна гэж гэнхэн сэтгэлээр хэлжээ. Таны сонсох сувг үг үлч байна. Төгсгөлийн 10 дугаар бүлэг. Константинополийн гудамжлах хөлсний байрны бяцхан тасалгаа нь харанхуй байлаа. Клотилда де Марл хаалган дээр Жоржтой уулзаад додогш гүйхөр орж шууд түүнөөд уулгалан дайрсан тул Жорж цонхны хаалтаач онгоолгож амжсангүй. Тэгэхээр чи чинь Валтерийн Сузанатай суух гэж байгаа юм биз дээ гэж тулган асуухт нь Жорж хүлцэнгүй номхоноор зөвшөөрөөд чи чинь дуулаагүй байсан юм уу гэж асуув. Чи Валтерийн Сузанатай суух гэж байгаа юм уу? Энд чинь дэндчихээн аа, бүр хитэрчин. Бүтэн 3 сарын турш надад нялганаж байсан чинь зөвхөн миний нүдийг хуурч аргалах гэсэн хэрэг байжээ. Надаас бусдын цөм дуулсан байна. Манай хар хүл сайн надад хэллээ гэж Клотилда маш их хэлэгнэн уурлав. Тэгэхэд Дюрва албаар нэж малгайгаа зуухны болон төлөхөд төвшлэг цандалт суучи. Чи чинь эхнэрээсээ салмагцаал хүүхний анд мордож тэр хорндоо надаар хүүхнээ түр орлуулад санаа амар байсан байх нэ. Чи ямар бусар амтан бэ гэж Клотилда нүрээд нь ихс ширтэж хэлэхэд тэгэд юу гэж. Манай эхнэр намайг мэхэлдэг байсан. Би яг гэмт хэрэг үйлдэж байхад нь барьсан. Тэгэд салсан. Одоо өөр хүүхэндээ сууж гайхах юм юу байна гэж асуувал чи юутай залтай юутай аимшигтай амтан бэ гэж хүүхэн хоолоогоо жижрүүлэн шивнэвэ. Дюрва мушилцэн инээмсэглээд чөтгөрөв. Тэнэг мангу юмнууд өөр тэнэг хэвээр л үлдэх юм аа да
гэвч хүүхэн дээрх бодлоосоо салсангүй. Би чамайг яхаараа эхлээд мэдсэнгүй вэ? Би чамайг ийм өөдгүй амтан гэж даанч сансангүй гэвэл. Үгээ олж хэлээрэй гэжгүй хэмээн Жорж ихэмцэг дуугарв. Энэ үгийг дуулсан хүүхэн улам шатж. Юу гэнэ? Чиний бодлоор бол би чамтай гоё манжуугаар ярих болж гинүү. Чи надад зэрлэг хандаж болдог. Би чамд үг дуугарч болохгүй болж гинүү. Чи хүн бүхнийг мэхэлж, хүн бүхнийг дарлаж, явсан газар бүхнээсээ цэнгэлийн цэцэг бөө мөнгө хоёрыг салгаж чаддаг хүн. Ийм байж, чи намайг өөртөөгөө журмын нөхөртөөгөө харьцдаг байсаар харьц гэж гинүү. Гэхэд Жорж уруулаа татбануулан босож ирээд. Дуу гадаад. Тэгэхгүй бол хөөн шүү гэв. Хөөн гинэ? Хөөн гинэ? Чи намайг хөөхэрэггүй. Чи юу та? Гэж Клотилда сүйд бол. Хүүхэн уурлан хорссондоо үг хэлж ч чадхаа болвоо. Гэвч уур хилэнгэн барьж байсан хэрэм гинэт норсонд. Намайг хөөн гинү. Эхэлсэн өдрөөсөө нааш энэ байрнычны хөлсийг би төлж байгаг чи мартаа юу? Чи ч хаяа ганц нэг төлсөн л байх. Гэхдээ энэ байрыг хин авлаад? Би шүү дээ. Хин хадгалж байлаа да? Би шүү дээ. Чи намайг хөөх санаатай гинэ? Жодоггүй нохо. Чи дуугүй бай. Бодригийн үлдээсэн өвийн хагасыг Мадленаас хулгаасныг ч мэдээгүй гэж бодоё. Өөртөөгөө суулгахын тулд Сузанатай унцныг ч мэдээгүй гэж бодоё. Гэж бөөн үг урсгаж гарчээ. Диорба хүүхний мөрнөөс шүүрэн барьж сэгсэж. Чи тэр тухай ам битгийнэ. Би чамайг тэр талаар ярихыг хориглож байна гэв. Гэтэл Клотилда. Чи түнтэй унтсан. Би мэдчихэ. Гэж хашгирва. Жорж энэ хүүхнээс юу л бол юу дуулаад тэсэж өнгөрч болох байсан ч чингэж худал юм хэлсэнд нь учиргүй уурлав. Хүүхнийг үнэн юм улаан нүрэнд нь хэлэхэд зүрх нь галзуу юм шиг дэлсэж байсан бол дэр суух гэж буй бүсгүйг нь гүтгсэн явдал уурлахын дээдэр уурлуулж цохиод авах гэхээс гарыг нь загтнуулжээ. Дуугатат! Наа дуугатат! Дуугүй байсан чинь дээр! Гэж дахин дахин хэлж үр жимсийг нь унгах санаатай модны мөчир сэгсэрх лүгэ айдлаар хүүхнийг учир зүггүй сэгсчжээ. Ус гизг нь өрвийж нүд нь мангалтсан Клотилда. Чи түнтэй унтсан гэж хоолоо мэдэн хашгирсаар л байна. Диорва түүнийг тавьж маш хүчтэй түлхсэнд хүүхэн хан мөргөн унаж дэр даруй нааш иргэн хоёр гар дээрээ өндийгөд. Чи түнтэй унтсан гэж дахин нэг хашгирлаа. Жорж хүүхэн рүү дайран орж дороо хийгээд яг л эрэгтэй хүн шигэр тэнхээ мэдэн зодж гарав. Клотилда дорхноо дуугүй болж зөвхөн цохих тоолонд яолж хөдөлхөөч болоод өрөөний булн руу нүрэ шаан гомдлон ойрлж байв. Диорва сайн нэгэм зодхо болоод шалан дээрээс босож сэтгэлээ тайвшруулах санаатай өрөөнд дотор нааш цааш хэд алхав. Тэгснэ нэгэм санав бололт. Унтлагын өрөө рүү орж төмпөнд хүйтэн ус гоожуулаад толгоогоо дүрлээ. Дараа нь гараа угааж хурууга сайтар орчаад Клотилда яаж байгаа бол гэж үзэхэр хэрэгвэ. Клотилда хөдлөөгүй тэр чигээрэ шалан дээр хэвтэж аяархан ихэр татж байна. Чи хэдий болтол ойрлох хүн бэ гэж түүнес асуухт нь хариу хэлсэнгүй. Диорва. Өрөөний гол зогсоод өмнөө сонон тар айсан хүүхний биеийг харж жаахан эвгүй ирхэн тэргэлцэж байснаа зүрхээ чангалж малгайгаа зуухны болонгаас аваад. Баяртай. Явхта түлхүүрээ үүдний сагуулд орхоор. Өндийж гээгүүлхийг чинь хүлээж байх хүсэл алга. Гэж хэлээд гарч гаднаас нь хаалга цочилчхоод замдаа үүдний сахуулд. Хүүхэн дотор үлдсэн шүү. Удахгүй гарах байх. 10-р сарын 1-нээс энэ байр надад хэрэггүй болсныг эзэндээ дамжуулаарай. Өнөөдөр чинь 8-р сарын 16. Тэгэхээр би яг цагт нь сануллаа шүү. Гэж хэлчихэд гараад явлаа. Дэрва дэлгүүрээр шалавхан орж эхнэр болох бүсгүй дээ. Юухан хийхэн бэлэг авах ёстой байжээ. Хормыг 10-р сарын 20 буюу парламентийн амралт дуусгаад хийх ёстой байж. Мадлены сүмд гэрлэх ёслол хийхээр бэлтгэвэ. Энэ хормын талаар олон янзын яриа гарсан боловч чухам үнэн учрыг нь мэдэх хүн нэгч байсангүй. Бүсгүйг оргуулсан талаар сэмхэн шивнэлтсэн ч нарийн дээр тодорхой юм алга байв. Валтер авгаа ирээдүйнхээ хүргэнтэй юу ч ярьдаггүй байжээ. Авгаа Сузана Жорж хоёрын суугаар шийдсэнийг дуулмагцаа охиноо тэр шөнд нь хийдэд илгээч өөрөө ууранда хор идсэн гэж зарцнаар нь ярьж. Мөн авгайг ухаангүй байхыг олсон. Одооч лав биеийн сайжрахгүй биз. Үс нь бөрмөсөн цайгаад бүр эмгэн болчихсон. Бурхан шашнаас өөр юм бодхоо байж нэм гараг болгонд
мөргөл хийдэг болсон гэж ярилцсан. 9-р сарын ихэр Валтергай зөвхөн эрхлэгч болж, сонины ерөнхий редакторын албан үүрэг Дюрва де Кантел барон шилжлээ гэж Францын аж байдал сонин мэдээлв. Үүний зэрэгцээгээр шог найруулагч, сурвалжлагч, нийтлэгч, уран сайхан ба театрын шүүмжлэгч нарыг бөөн бөөнөр нь ажилд авлаа. Тэднийг аль эртнээс нийтлэгсээр ирсэн нэр нөлөө бүхий сонины газраас их мөнгөөр цохиж авчээ. Хуучин хүндтэй ихэмцэг сэтгүүлч нар урьдынх шиг Францын аж байдал сонины нэрийг дуртахад тоомсоргүй байдал үзүүлэн мөрөө хавчдаг нэгэнд боллоо. Тус сонин богино хугацаанд төгс ялалт хийсэн учир нэртэй утга зохиолч нарын анхандаа хайн ханддаг байсан зангаас нь ор мөрч үлдсэнгүй. Жорж Дюрва Валтерийн хоёр саяхнаас бүх нийтийн анхаарал татсан тул Францын аж байдал сонины ерөнхий редакторын хурим Ёстойл Парисийнхны ярддаг ганц юм нь болсон байна. Мэдээнд нэрээ бичүүлдэг хүн бүхэн гэрлэх ёслолд нь заавал байлцахар шийдвээ. Энэ явдал намрын нэгэн нарлаг өдөр тохиолдлоо. Өглөөний 8 цагт Мадлен сүмийнхэн Руайлийн гудамжинд гарч үүднийхээ өндөр дов Жон дээр өргөн улаан хивс дивсэж явуулын хүний анхаарал татснаара манай энд агуу сайхан баяр ёслол болох гэж байна хэмээн бүх Парисийнханд зарлан дунхаглав. Контор руугаа явсан албан хаагчд, бүрэг даруй ажилчин хүүхнүүд, дэлгүүрийн захиалга авагч нар цөм харж гөлрөн зогсоц гоохтоо баячуул гэр бүлийн яслоо олон гайхуулан үзүүлэхийн тулд ямар их мөнгө зарна вэ гэж боджээ. Хэрэг дурлагчид 10 цагийн орчим дүүгээр чигцэлдэж эхлээд удахгүй эхлэх болов уу гэж хэдэн минут зогссноо тарах нэгэн тарж байв. 11 цагт цагдаа ирж цаг мөч өнгөрөх тутам олширн бөөгнөрх хүмүүсийг мэдээд даруй таран хөөж эхэлвэ. Удалгүй урилгатай хүмүүсийн төрүүч буюу цөмийг нь харж авахын тулд сайн суудалт сууй гэж яарагсад ирл. Тэд гол сүмийн хан даган сууц гаваа. Тийм аажимдаа бусад хүн уван цуван ирсээр л байна. Торог дурдан намруулж палац сэрчигнүүлсэн авгайнар, урд үрдийнхаас жулам их зантай болсон дээд зиндааны намптай төлөв халдсан харчуул цугларл. Сүм аяндаа дүүрвээ. Цэлийдэл нээсэн хаалгаар нарны гэрэл тусаж нүүрний суудлыг гэрэлтүүлнэ. Олон зул барьсан тахлын ширээ шарвтар туяа цацруулан ойлгох нь гол хаалгаар орох нүд гэлбэм туяатай зэрэгцүүлбэл өчүүхэн бүдэг агаад чухам дүүнэс болж үүдний тавцан дээр гэрэл муутай ажи. Өрөвдөн ирсэн хүмүүс бэбиэ гарч найз нөхдөө дуудан уулзаж хэсэг бүлэг болцгоо. Дээд зиндааныхныг бодвол барагтайхан сэтгэлтэй ирсэн утга зохиолчд шивэр авиргэлцэн. Эрэгтэйчүүл авгай хүүхнүүдийг шинжин ажиглана. Олны дундаас нөхрөө хайж авсан Норбер де Варн дунд игнэнд Жак Ривал сууж байхыг хараад ирж. Ингээд л ирээдү маань үл бүтэх хорон санаатны гарт оровдо гэв. Ривал атарху биш хүн байжээ тэр. Тэг тусмаа Жоржд сайн юм боллоо. Суг дэвшдгээ дэвшиж тэ гэж Жоржийн талд хэлжээ. Тэр хоёр тэнд байгстыг тэр гэдэг юм химээ нэрлэцгээ. Жоржийн ихнэр яасан юм бол та мэдээгүй биз гэж Ривалын асуухад өвдөн яруу найрагч мушилдсан инээмсэглээ. Мэдэнч гэхэд хэцүү, мэдэхгүй гэхэд ч хэцүү. Мон Мартрийн районд амтан хүнээс тасархаа ганцаараа сууж байгаа гэж хүн надад ярьсан шүү. Гэвч гэлгүй болохгүй нэг тал байна. Саяртраас өдсөнөнд Фореста Дюрва хоёрынхтай жихтэйхэн адил улс төрийн өгүүлэл үзэгдэх болсон. Доор нь үлэн мэдэгдэх Жан Ледол гэдэг хүний гарын үсэг байгаа юм. Тэр ухаантай сайхан залуу. Манай найз Жоржтой нэг загварын хүн л дээ. Саяхан Мадлианатай танилцсан хүн дээ. Үүнээс үзэхэд Мадлиана бол дөнгөж эхэлж байгаа хүнд дандаа хайртай байсан. Хоошод тийм хүмүүст үүрт хайртай байх хүн байхаа да гэдэг дүгнэлт хиймээр байна. Бас тэгэд баян хүүхэн шүү дээ. Водрек Ларош Мати хоёр тэднийхэр байнга зочилдог нь санамсаргүй хэрэг биш байсан биз гэвэл Ривал. Бяцхан Мадлианач зүгээр хүүхэн шүү. Айхтар залтай юм дэ. Ойрт нь танилцахын цагт сэтгэл татдаг байж таарна. Харин энэ Дюрва маана албан ёсоор гэрэлтэй цуслуулчихад ингэж сүмд гэрлэх ёслол дахин хийж байдаг нь ямар учиртай юм? Үүний учрыг хэлж өгөөч гэв. Сүмхид түүнийг эхнэргүй гэж үзсэн дээрээс ингэж сүмд гэрлэх ёслол үйлдэж байгаа юм гэж Норберт Варн тайлбарлахад яагаад тэр билээ гэв.
Манай хонгор найз шашин бурханд элэггүй дэ ч юм уу? Айгүй твэл харамчаасаа болоод Мадлиана Форстетэ суухта ганцхан хотын загирганд ороод л болсон юм. Нэг үгээр хэлбэл Ламбагшийн ном сонсолгүй өнгөрсөн юм. Тэгэхээр одоо тэр нь зөвхөн цуг амьдарч байснаар л эх болсон сүмийн нүдэнд үзэгдэж байгаа хэрэг. Ийм маягаар өнөөдөр сүм хийдийн өмнө эрэхтэй эхнэр аваагүй хүн шиг харагдаж сүм хийдэж элбэг тансаг ёслол үйлдэх гэж байна шүү дээ. Энэ их хөрөнгө зарсан өвгөн Валтер тийм ч хямдхан тусахгүй байхаа да гэж Норбер ярав. Улан бүр нэмэгдэн олширх хүмүүсийн шуугаан дууны багнад цуурайтан хүн ирэнэ. Зарим хүн бараг чангаар ярих болов. Нэртэг хүмүүс олон түмэн тэднийг гарч тэднийг бэбидээ заалцаж байгааг мэдээд бүрч сэтгэл хангалуун болж хэвшил болсон хөдөлгөөнөө ягштал мөрдөн баримтлж өөрсдийгөө энэ олны дотор байвал цохох чимэг нэгэн зүйл уран гоёор хийсэн эдлэлд тооцож босад баяр ёслолын үед гайхуулдагтайгаа адил бардамнан гайхуулж зогсоцгоно. Эрхэн минь, та эзнийд үргэлж очдог Валтер авгааг Дюрватай нэг чүг зөрөхгүй байна гэдэг үнэн үү гэж Ривалын асуухад өвгөн үнэн шүү. Авгаа охноо түүнтэй суулгах дурггүй байсан. Гэвч Дюрва Марокод хөдөөлүүлсэн ямар нэг хүүрийн ачаар эцгийг нь гартаа авчихсан юм. Товчоор ярихад үрд өнгөрсөн айхтар муухай имийг нь илрүүлнэ гэж өвгнийг айлгсан хэрэг. Өвгөн ч Ларош Матигийн хувь заяаг санаад дав даруй бууж өгсөн. Гэтэл ихэнх эм хүн гэсэндээ зөрүүдэлж хүргэнтэйгээ хизээч үг ярихгүй гэж тангаргалжээ. Тэр хоёрыг нэг дор байхыг нь харахад инээхгүй байхын аргагүй. Авгаа өшөө хорсны хөшөө шиг байхад Дюрва маш ивгүй байгаа нь мэдэгдсэн ч авсаар ил мэдэгдүүлдэггүй юм. Бие барьж чадахын хувьд Дюрва хүн хүнээс илүү шүү дээ гэж ярив. Утга зохиолчд ирж тэдэнтэй мэдлвээ. Улс төрийн ярианы зах цух дуулдна. Харин сүмийн ор хаалган дээр бөөгнөрсөн олны шуугилдах нь нарны гэрэлтэй хамсраад далайн бүдэг түрхрэх чимээ алсаас дуулдах лугаа адил сонсогдож баганда хатан цурайтах нь сүм дотор цугларсан урилгатай хүмүүсийн томоотой намтай яраг дарн дуулдуулахгүй болгоно. Тэгтэл хаалгач барьсан сүхнийхээ шир бодон шалыг гурвантай түг түг хийлгэн цоглов. Хүмүүс цөм эргэж сандлаа хөдөлгөн платас эрчигнүүлв. Нарны гэрэл туссан хаалган дээр аавтайгаа сугталсан залуу бүсгүй гарч ирлээ. Бүсгүй өрдийн хивээр өнөөх үсэндээ жүржийн цагаан цэцэг хатгсан цагаан шаргал усд хөөхөн хүүхэлдэг санагдуул. Тэр хаалган дээр хідэн хором дээнгэлзэн саадсна ураг шалхамгц бадралт баг биш гүр гэр бүл бологсод ирснийг мэдэгдэн хахир чанга дуугар пижгэн нүргэллээ. Хөөхөн тоглоом шиг сайхан бүсгүй үл мэдэг сэтгэл догдлон доогуур ширтэн явах боловч айсна ногт үгүй. Авгаа хүүхнүүд түүнийг харж эмээмсэглэн хөгжиж жигжүг болц гоохот харчвал яасан хөрхөн яасан цэвэрхэн юм бэ химэн шивнэлтэл. Валтерга нилээд цонхийж туйлын ихэмцэг байдал үзүүлэн нүднийхэн шилийг сүртэйе гялалзуулж явба. Энхүү хүүхэлдэй шиг авгааг хөрхөн дөрвөн найз охин нь ягаан хувц сүмсөд бараа болон дагжээ. Маш нарийнаа сонгон авсан энэ үүрэгтээ бүрнээ зогтсон дөрвөн ир бүжиг дэглэгчэд өдөрдүүлсэн юм шиг явцав алхалсаар орж ирвэ. Валтер авгаа тэдний араас өөр нэг хүрэг нийхээ аав Дэ Латур Ивелин гэдэг 72 настай худавгнтэйгээ сугталцсан явав. Авгаа арай ядан хөлөөч ирч яваг үзэхэд хайлтхан боловч хүрвэл үхэдхийн унам араачээ. Төвний харахад хөл нь газраас салж өгөхөө болж зүрхэн зээжин дотроо бүлгэлэх нь яг л баригдсан зэрлэг араатан торны ханыг мөргөн үсчих шиг байгаа болов уу гэж санагдмаар. Валтер авгайн зовж шанлаад царай алдан сонхийж сайсан нүрийг нь буурал ус нь уламж тодруулжээ. Авгай хинийгч харахгүй тул их зург шаш эртэн явл. Тэр шаналган зовоосон бодлоосоо салахгүй гэчийн тийхүү их зургшаа гөлрөн явсан ч байж болох юм. Дараа нь Жорж Дюрва ямар нэгэн үл мэлгэдэх хижээл авгаатай орж ирвэ. Дюрва хараа дээгүр хөмсгөө ялимгүй зангидан цэх урагшаа ихэл хянамга чалд ширтжээ. Сахлынх нь үзүүр дээшээ эргэсэн айхтар сүртэйч цөм маш сайхан ир байна гэлцв. Бие авчава ихэмсэг байдал нарийнхан бэлхүүс шулуун цэх хөл нь бүхний анхаарлыг татна.
Хүндэт Легоны одонгийн улаан тууц хатсан фрак нь маш сайхан зогчээ. Түүний сүүлээр Роза, Сенат ч Ризолийн хоёрыг цөм харцгав. Роза сархагсын өмнө хүнтэй суусан байжээ. Делатур Ивелийн гүндээ Перм Смюр дэд гүнжин сугдан орж ирвээ. Сувааны эцэст Дюрвагийн шин төрөл төрөхстэй танилц суулгах гэсэн амт найз нар нь буюу Парисийн Ирентэ Барантай олон дунд нэрд гарсан нүд эрмэх зуурт дотны хүн болчихж чаддаг. Тэрч байтугай хэрэгцээ гарвал суг баяжигчдийн үеэл хаяалмч болчихж дөнгөдөг ёсон шидийн хүмүүс. Хоосорч үгүй ирсэн хох тайж нар альж талаараа бацаахгүй болсон хэрн эхнэртэй тайж язгууртан нар дагалдан иржээ. Дэдний дунд Дэ Бэлвин гуай, Дэ Банжолиэн Бэйл, Гравал Ноин, Валриэли Мортон болон Валтрин үрсэн Дэ Гэрш Ноин, Дэ Тирачини засаг ноин хатны хамт, Дэ Дюн гэдэг үзгэлэн гоо Бэйлийн хатан мэтийн хүмүүс байл. Энэ ёслолд оролцож буй Валтер авгаан хамаатан садны хүмүүс хөдөө газрын заншил ёсоор маш төлөв горим журамтай явна. Батралт баг бишгүүр уянгалсан хэвээр хорвоогийн баясал гунлыг зарлан тунхаглалсан бүрээний гэлгар гэлгар ам энэ асар том сүмийн дотор хөнгөнсөн сайхан дуугаар тархана. Хоёр хавцтай нүсэр хүнд хаалгыг хаахад хэн нэг хүн нарны гэрлийг хөөн зайлуулсан юм шиг сүм дотор харанхуй боллоо. Тодоос тод гэрэлтүүлсэн бурхан шүтээний өмнөх тавцан дээр Жорж эхнэрийн хамт цөхрөн суужээ. Шинээр томлогдсон танжэрийн хамблам титэн малгайтайгаа тайга барьсаар гэрлэгч хоёрыг бурхан тэнгэрийн эвэлдор нийлүүлэхээр гарч ирв. Хамблам тэднээс ердийн хідэн зүйл асууж бөгжийг нь сольж зүүлгээд баахан үг урсгаж Христосын ёсны сургаал сонсголоо. Эримийн үнэнч байх тухай уттал гоё үг сүржин гихч нь хэлвээ. Энэ бол өндөр чилгэр бийтэй болдойс хийсэн гидс нь улам сүртэй болгодог ганган харчуулын нэг бил. Нэгэн хүн эхэр татхад зарим нь эргэн үзвэл Валтер авгай хоёр гараараа нүрэ таглаад уйлж байва. Авгай бууж өгөхөөс өөр замгүй болчээ. Өөр яах ч бид. Охны хоёр гэж ирэхэд үнсгээс татгалцсан өрөө нөсөө хөөж гаргасан тэр өдөр Дюрвагийн элдгэр михийн яслахад та бол миний мэдэх хүмүүсээс хамгийн бала амтар над руу хизээж битгий хандаа би таны үгэнд хариу хэлэхгүй гэсэн яг тэр өдрөөс хойш түүний бүх амьдрал нь дан ганц тэлсгүйэ бэрх там болон ховорчээ. Авгаа өхнө туйлаас үзэн яднаа. Энэ бол ухаан алдан дурлсан дурлал нь зовөөртэй хардлагатай зэрэгцээд учир нь олтоход хэцүү болсон оюун бодол. Нэг талаар их хүн, нөгөө талаар дурлалт хүүхний ер булсын хардлага нь ангайсан шарх шиг өвчнөттэй битүү далд хайр найргүй болсон хэрэг бай. Одоо хамблам тэднийг нь гэрлүүлж явдаг хар хүүгэн түүнтэй охинтой 2000 хүний нүдэн дээр өөрийг нь харсаар байтал сүмд гэрлүүлж байгаа нь энэ. Гэтэл авгаа юу ч хэлэх аргагүй байжээ. Энэ бүхэнд саад хийх чадалгүй болж. Энэ ч миних наад хүн чинь надтай явдаг юм. Та нар ич гүүртэй муухай холбоог дэмжин сайшааж байна гэж хашгирч чадахгүй байна. Зарим нэгэн авгаа нар сэтгэл уйран хөөрхи ээж нь мөн ч их зовж байх шиг гэлцлээ. Та нар бол энэ ертөнцийн сонгомл хүмүүсийн нэгэн хамгийн хүндтэй баян хүмүүсийн тоонд орж байна. Эрхэм хар хүн таны авьяас чадал энэ олон хүнээс хавьгүй илүү. Та олон түмнийг сургаж таниулж зааж зааварлан хойноосоо дагуулж байна. Тийм ч учраас танд хүндтэй үүрэг ноогдож байна. Та сайн сайхны үлгэр жишээ үзүүлбэл зохино гэж хамблам айлдва. Дюрвагийн зүрх бахархах сэтгэлээр бэлхэн бүлгэлва. Энэ бүхнийг өөрт нь Ром католикийн сүмийн томчуулын нэгэн хэлж байгаа хэрэг. Нам айгал харах гэж ирсэн олон түмэн шүүд гэж хойно байгаа хүмүүсийг бодол. Үл мэдэгдэх нэгэн хүч түүнийг түлхэж өөдн сөргөж байх шиг санагдва. Бэ хорвоо ертөнцийн нэг эзэн болно. Тэр нь Кантле тосгоны нэргүй нэгэн айлын хүү би шүүд гэж бардамнан бодво. Тэрхэн зуур. Эцэг их хоёр нь Руаны өргөн хөндид хажуудах толгоон орой дээрх өнөө мөн мухлагта төрлөг нутгийнхаа хүмүүст хэрхэн үйлчилж байгааг тодхон дүрслэн үзлээ. Водрихийн өвийг аваад тэдэндээ 50,000 франк илгээсэн юмсан. Одоо 50,000-ыг илгээнд
Тэд минь эзэмшил газар авна биз. Тэгээд жаргалтай сайхан аж төрнө гэж бодлоо. Хамблам сургаал үгээ дуусгаж алт мөнгөн чимэгтэй жанчаа гэлруулсаар шүтээний газар руу ороход бадралт баг биш гүр шинэ гэр бүл болгостыг дахин юрон аялгуулж гарлаа. Бадралт баг биш гүр байн байн аянга нүргэлэх мэт үргэлжилсэн чанга дуу гаргаж далайн давлгаа шиг хүчтэй бүрэн төгс дууг хөөргөдөг л үгээ адилаар ориглуулах нь одоохон байшингийн дээврийг хов хүлээж хөх тэнгэрт хөөрөн хийсгэх нь гэмээр боллоо. Тэрхүү долиглох нүргэлийн сүм дугныг дүүргэж хүмүүсийн бие сэтгэлийг хөндөн хөдөлгөвөө. Текснэ гинэт нам гүм болмогцсон айсын салхи шиг эвлэг зөөлөн аялгууд ороос ундран гарсан нь зүгээр нэг сайхан болж ирээд нэгэн үе жижигрэн тархах мэт нэгэн үе шовуу шиг хөөр нисэж дэгдэн дэрвэлцэх мэт ачи. Удалгүй энэ маягтай аялгуу бүхэл бүтэн ертөнциг бүрэл дүүлч гэж болдог ширхэг эслүүг адил дахина сүрлэг аялгууд хүчийг олж өргөсөн тэлв. Түүний дараа хурсан олны толгоо дээгүр хүний дуу хатсан дөөрийн гостол дуучин Бори Ландек нар дуулсан хэрэг байлаа. Ариун хүчсийн үнэр анхэлж шүтээний газар бурханд өргөл өгөх ёслол эхэлвэ. Энэ нь бурхны бүрэл баатай хүн Ламбагшийн дуудлагаар газар дээр Жорж Дюрва Барони баяр ёслолыг гийгүүлэн цойрхоор бууж ирсэн гэж үзэцгэл. Хонгор найз Сузанагийн дэргэд өвдөг сүхрэн суваад тол гойгоо бүхийлгэв. Энхэн үйс Жорж өөрийгөө баргал сүсэгтэн баргал бурханд биширдэг хүн шиг санаж өөрийг нь ингэж хамгаална нэгүүлсэж ингэж их өршөөн хайрлсан бурхан тэнгэрийн хүчинд итгэл төгс байж юм. Тэйн чухам хинт хандаж байгаагаа сайтар мэдэлгүй ингэж их явдал бүтэмчтэй болсонд баярлан талархал дэвшүүлцөө. Ёслийн ажил дуусгаад босож эхнэртэй гараа өгөөд лам нарын жанч нөмөргөө хадгалдаг байр руу орлоо. Тэгтэл олон түмэн түүнд баяр хүргэхээр цуварч эхлэв. Жорж Магна хагартал баярлаж ард түмнэр баяр хүргүүлж байгаа хаан болсон юм шигэр санава. Тэр нахилцсан бүхэлцэж гар барьж юухан хээхэн хэлсэн болж баяр хүргэсэн хүний урдаас бэ их баярлаж байна. Миний сэтгэл их хөдөлж байна гэж хэлнэ. Дэкснэ гинэт. Дэ мар лавга карад хэрхэн түүнтэй үнсэлцэж өнгөлцөн томоогүйтэн эрхэлж нялуурч байснаа бодож түүний дууны өнг уруулын амтыг санамгцсан. Энэ хүүхнийг дахин эзэмдэгсэн гэдэг тачаангүй хүсэл нь ориглон батарч хамаг биеийн халуун өргөн мах бодн сэргэжээ. Дэмар лавгай өнөөл сайхан ганган хивээр нүд нь өнөөл сэргэлэн галтай хивээрэ байж байв. Ёс тойл сэтгэл булаам хүүхэн юм аада гэж Жорж бодло. Клодилда жаахан хулгаж бодгоомжлсхийн дөхөж ирээд гараа өгвөө. Жорж гарыг натгав. Тэрхэн агшинд хүүхний хуруу инхри зөөлнөр атгахта нэг талаар уучлсан шинжтэй нөгөө талаар дахиад үдэн дуудсан шинжтэй зориглож ядан аяархан батсан учир Жоржч тэр бяцхан гарыг нь хариу атгахт би чамдаа урдын хивээр дурлаж байна. Би чинийх шүү гэж хэлэх мэт байва. Тэр хоёр бэбиэ хайрлаж дурлсан учиртай нүдээр тормолцол ширтэлсэн зогсохт эрхэм минь мөтхөн уулцтлаа баяртай гэж хүүхэн нь ээлдэг эвтэй хэлэхэд эрхэм ав гамин мөтхөн уулцтлаа баяртай гэж эрэгтэй нь хөгжилтөө хариу дуу гарчээ. Дэмар лавгач яваад өглөө. Бас бас баяр хүргэсэд чихцэлдэн ирсээр л байна. Төвний өмнөр өнгөрөх олон түмэн усны урсгал шиг байсна сайн нэг шингэрв. Хамгийн сүүлд баяр хүргэсэн хүмүүс холтоход Жорж Сузанаг сугадан тэндээсээ гарба. Сүм олон хүнтэй хивээр тэр бүх хүн цөм хуучин байрандаа эргэж очоод шинэ гэр бүлийнхний хэрхэн явж өнгөрөхийг дахин харах гэж зогсож. Дюрва ал гуурхан итгэл төгс гიშгэлж тол гойгоо гдийлхэн сүмийн хаалгаар гадагш авсыг ширтэн харав. Энхэн үед түүний бие хүйт дагаад авсан хязгааргүй баярснаас болжээ. Жорж хэнийг ч харсангүй зөвхөн өөрийгөө л бодож явв. Гар хаалганд тулж ирээд зөвхөн өөрийг нь Жорж Дюрваг харах гэж боогнорын шуугилдэж бараантан байгаа олон түмнийг харлаа. Бүх Парис тэр аяараа түүнийг харж атаархан зогссон нь энэ байжээ. Дэкснэ Дюрва хараага дээгүр болгож тэртээ холт этгэлтийн талбайн цаана байх депутатын танхимыг ширтв. Тэйн харахад
Мадлены сүмийн хаалга дээрээс ганцхан үсрээд Бурбоны ордны хаалган дээр буучхаж болмоор санагдчихэ. Төвнийг өндөр товчооны гişгүүрээр алгуурхан уруутахад хоёр талаар нь үзэгч олон битүү хүрээсэн байв. Гэвч Дюрва тэднэр ухарсангүй. Төвний сэтгэл нь хойн хоцорч хөнжилт хөвтхийн цагт үргэлж хоёр санчигт нь задраад ирдэг буржгархан үсээ толны өмнө янзлан байх. Дээ марл авгаан дүрийг хурц нарнаас гялбсан үдээрээ тэр чигээр нь үдсэн мэт байж билээ. Төгсөв.